Эрхэм сонсогч та бүхэн яр утгын мөнгөн биерэг түшин гүнзгий санааны алтан бэхэнд нийлж ертөнц ахуйн гоо сайхныг дуулан оюуныг тэтгэгч уран үгийн дархажуул дорн эртний ариусэл хийгээд яруусал домог үнэний нээлэг хагацах уулзвар үнэн ёс тэнгэрийн санааг эмхэрдэн өгүүлэн дуулагч худагтын нутгийн авьяаснуудын бүтээлээс бүрдсэн нутгийн чимээ цомгоос сонсож байна. Монголын зохиолчдын эвлэлийн шагналт Сономын чулуун Хариат. Луу хаан 70 насыг зоглов. Үүр ичээндээ юу ч юм зөөгч шоргоолж шиг өдөржин хашаандаа тэнэж нэгийг амжуулна. Язоор нөмхөрч яаж исэн хуучин муу шургаагийн хашааны зай бүхнийг чигжиж тарьсан цэцэг ногоо бүхнээ элбэх нь холгүй босон сууж голоос дамнуургаар ус зөөж эсвэл зэвдтэй хадаас тэгшилж өнжинэ. Завтай бол чихэртэй хар цай оожлон бөхтийн. Энэ дөрвөн уулын дунд нэгэн сайхан голын хөвөөнд даруй 50 жил гэлдэрчээ. Мөнхийн тунгалаг хөх тэнгэрийн дор амьдрах хүрд дугуй нь өөрөө өнхөрж ирсэн юм шиг хувь тохиолын харгуй даган Монгол газар усанд хаясан чулуу шиг шингэсэн учир ч бий. Их хотын галзуух төв цахилгаан комбинатад 30 жил үнс зөөсөн хөгшин хятадад цаг улирлын араншин хийгээд хүмүүний өнгө төрх дэндүү танил болжээ. Үнс зөөх ногоо хуур хоёроос өөр эрдэм мөхөс доожоогүй амьтныг хожуухан бэлэвсэн авгай цаашаа гэсэнгүй нь сохорааз. Учрыг олох мөнийг сонгохдоо тал алдахгүй тэр Монгол авгайн хүчинд Луу хаан энэ зэрэгтээ бэдэрч явах шиг санагдана. Хувь заяаны хэлтгээ үр хүүхэд заяасангүй. Олон жил биесээ мансан мэт эл хуулийн дунд дүнсийсэн хоёр ертөнц элдэв хараал зүхэл хэрүүл тэмцлээр хомсхон байсан нь үнэн юм. Гэвч зуны эхэн сар шувтрах нэгэн гэгээн тунгалаг өдөр өөсөвгүй өнөөх гангарыг цав суулгасан явдал болов. Авгай өглөө эртлэн тус бүр хоёр зэнгийн алтан бөгж эмгээ зүйж үйтэн хуар дээлээ гарган нандигнав. 70 нас хүрсэн өвгөнөө милаахал гэж гурваар эмжүүлж уйсан хүрэн даван дээлийг зэхэн тавив. Тэгснээ Луу хаанаа дуудаж Монгол төрийн сонгуульд Монгол дээлээ өмсөн шүү. Өвгөн ударника зүүч. Монголын харьяат чинь Монгол шиг байна шүү. гэж сайхан загнатал чинь хаяа нэг өмсөөгүй яаж болно хэмээн томжиргүй хариулахыг сонсов. Төрийн жолоог Монгол нь барьж Монголоо Монгол нь сонгодог юм. Наадам сонгуул хоёртоо дээлээр гоёдог чинь манай эртний ёс шүү гэж номлов. Надаа ямар хамаатай. Миний дуруу 50 жил өмсөөгүй. Яасаа гэж өмсөх. Гээд он дуцаж байв. Буруу ишилсэн сүх шиг зөнөж мунсан Луу хаан арга дах илүү болов гэсэн авгай. Битгий солиор муу илжиг. Юучгүй гуйлгачин өмдөө чирж ирчгээд хэний буянд бясаа шиг пэндэв. Монголоо дагахгүй харьяат гэж юу юм? Алив тэр паспортаа? Аваад чад өгч л дөө. Хэмээн баахан үглэх дор. Хаяа би түрүү мэдэхгүй. Ямар яадаг түрүү? Хэмээн бөвтөнсөн Луу хаан хэр тоос болсон хуучин хар хилэн хүрмээ шүүрэн авч хэдрээд гарч одов. Хараал цугал болсон харьяатын Монгол эхнэр хувцаслах гэж мөнгөнсаар байтал Шанхайны уул нь гялалзан сайварлсан Луу хаан хорооны улаан булан орох замаар жирийж далдрав.